Энийг шүн гараа тэдэн саяг олон нэг мөнхөн ш. Намайг инээлхэн зарим төрөлс гихтээ энэ мөнгөн ш. Бүгч юм уу хитгэж үлэн гихтээ би бусдаас нун. Намайг исэн хүн болов нээсэн бил рус цацон. Амин ажиж байна агасанч дүүтэл бэн арагд наны бэнц. Ятруфа найцас дарах сайд үшиг байсан болохоор бүгд байна. Үцэлхэ бол, урчин үн байгаам шиг үрсэлхэ бол. Тимилэг ялмар байвэл, хацанд нь ялагдаг үнийхэ гүрүш бол. Чамтай лам байхтаж би хагас бас бүтэн сайн өдрүүдийг хүлээн. Өрдөөс мэн нархад би амсгал чадан ямарч хүчэл түргэч гүгээн. Атанхан зүхгэн хүн асаа сангал ажи хэвэнд нь үлдээн. Хийж өрөл би өрөл би амсгалах гэд на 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 мартагдах шахсан амжилтуудын дунд эргэж боцгоо гэвэл үгүй саваагүй нохоо саран тоцорж байна чи бол миний сар шүтээ.